За, энэ удаагийн бичлэгээ бид Blox Fruits тоглоно. За, тоглоё доо. За. Шууд яахав юм? Дуугүй шууд эхэлцгээе. За, би өнөөдөр юм мэдлээ 704 level тэй байгаа. Light wound-тэйгээ л байгаа юм даа. Би танд нэг би одоо юм л short wound-тэй байгаа. Wound нэг тодорсон байгаа. За, эхлэв. Би оцоо яваа гэсэн харагдаа. За, ингэ секц оноо. Оо ардаа. Аа, уцаа тавь. Секц нэг Джеймс та яана. Татна. Холдолтой. За, ингээд ороод ирлээ. За, ямар ч кафе явж Джеймс та. Чи гар дээр ойлгочлоо. За, секцийн гай, түүцийн гай. За, одоо юм бол Джеймс авна. Цаад бол ингэ. Би секц. Yes. Энэ чи под гай ясна. За, Джеймсэд авлаа. Алцаа. За. Би яах вэ? Баяр өргөж шийдэж. За, тийм. Джеймсэд авна. Би юуган бол хуучин аккаунттай speed гэсэн. Миний хуучин аккаунт бол маш хүчтэй аккаунт. За, Джеймсэд авцгаая. Та ямар юм ярьсан бэ? Йет. Хүү, йети. Хүү. Хүү. Харъя. Үгүй шүү дээ. Хүү. Йети. Тэр нь намайг юу юмсан уу? Юу? Юу тэгээ наадах газ масаас салж шүү дээ. За, би Йетигээ контролын хийж байгаа юм гэсэн ба. Одоо хай. Ау ау. Контрол ингэж явтаад байгаа юм гэсэн юм уу? За, контрол хүмүүс бас айцтай. Надтай контрол Йети хүмүүс бол зүгээр шүү дээ л гэж хэлье да. Би хамгийн сайн байсан. Алдаа байлаа. Таны өргөж хэзээ. Ийм юм мэдсэн юм ийм гоё юм байгаа. Би даанч одоо Robux юм. За, одоо ямар ч Джеймс хэлцэх гэж үзье. Эсвэл Йетиг тоглож болно л доо. За, эхлэе. За, Джеймс нэг цоо тавь тэ. Дөө. Дөө. На. За, окей, салаа. За, байж байгаа. За, энэ гин. What? За, What? Өөр нь тэр мэдээ. What the hell is that? What the? За, би ямарсан. За,. За би бол түүнээс гацаж гачлаа. Би буцаж явж байгаа юм. Тэгээ Йети унасан 1 км юу цэг. За. Одоо нэг жимс солих гэж үзнэ. Чи юу яа? Одоо жимс солихдоо сольж чадвал сольж чадахгүй бол жимс Одоо энэ ATM гэж. ATM. На. Яа эхэлсэн. За одоо ер нь тэгэл будалдаа айл тал руу юм шүү дээ. За. Easy. Амархан бай. Тэгээд лок байна. Амархгүй штэ. Аймар гацаж байна. Бас яг юм. За би ямар ч гэсэн юмуд устгана. За би танд таа аймар амархан болж байна. Энийг одоо яах вэ? Би би. Юу болчихжээ? Би танд фрагмент авах аймар амархан болж тийм ч юм устгах байсан. Зүгээр дараа загас үйл авдаг ажил та одоо нэг л 1000 фрагмент өгдөг юм хэрэгтэй. Тэн уцыг би танд дэлгэе гэсэн. За ба загас байдаг хүмүүс бол бид та. Энэ шинэ тоглож байгаа хүмүүс ийм ч үзээд яана биз? Ойлгоно биз? Одоо хөгж байгаа юу их. Ингээл зогсоо өч. Загас үеч чадахгүй бол би ч гэсэн ахaltaа зогсож. За 7 двэдэс. За улаан 70 одгож ирсэн. Ингээд байл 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 авдаг аж их магадлал өндөр байдаг. Юу нь хамгийн тийм ногоо юм нэг хажууд байгаа чихэн бол авдаг байгаа маш өндөр байдаг. Их болох юм. Гэхдээ энэ одоо юу авдаг гэж байхгүй. Тэгээд нэмж болдог мартсан юм. Сая мөнгө авчих. Левел нэмэл мөнгө авахад easy. Тэгж хэлье да. За мөнгө авах арга нь бол ингээд загаснууд ингээ их болох юм бол хачих юм бол юу нөө л гэсэн. За, таны аав байна. Яа. За юм надад нэг гоо байсан чи юу загас олж ирсэн юм. Гол хийсэн. Загас юм. Айгүй. Нэр за тэгэл одоо энэ нэг хүн байгаа энэ хүндээс явж уугаа. Хань нэг одоо шүү дээ загас байхад нь шүү дээ. Газар цагаар Энэ нэг доор нь харагдаж байгаа нэг best best нэг best биш аа. Тэр дуус тэр улаан болох юм бол шүү дээ. Энэ хүнээс байгаа маа. Энэ хүнээс эхнийх нь shop тын доод хамгийн дээд талын доод ингэж явбал тэг 1000 төгрөг авна. Тэгээ би одоо ингэж загсаа ус та нарт ч мөнгө авах аргыг заа. Мөнгө авах аргыг зааж өгөх. Ингэж даваал хамгийн доод талын ингээл мөнгөтэй болчих. За би юу ингэж суух вэ? Явж хүн одоо. Би тэгэхдээ тэр өдөр анх удаа ийт унаж чинь. Надад уг юм бол бас юм унаж л байсан л та. Оо би юу дайм тэнд болгоцсон. За эхнийхээ гайд устна. Дөрвөн жоох. Гурван жоох. За, би дараа нэг жимс идэж байгаа нэг Йети гэж жимсээ сонсч дараа нэг жимс идэж байгаа юм чи. Жимс тулгаж байгаа бичлэг оруулна. Найзтайгаа тулгах. Та надтай найзтай хийх коммент нэр бичээ үлдээч чи. Өдөр болж байгаа юм. Тэгээ энэ даалгаврыг авах тэрийг Энэ даалгаврыг аваад дуусгах. Ямар ч жимс авах юу мөнгөтэй болчихвол яана. Юу амнаа гэж бодож юм даа. Тэгээд тийм л гэж. Тэгээд гэдэг нь жимс хэлсэн. Тэгээд миний iPhone цэнэгүй болчиход iPhone маань цэнэгүй болсон байна. Instinct. 13 болж байгаа. За, Монгол хэлтэй болгож чад. Та нар зарим сайн мэдэх байх. Энэ хэвшлэн тоглож байгаа секвенсийн орчин, түүцийн орчин тэрийг юм л. Би жимс даах мөнгөтэй болчиход би трейд хийнэ гэсэн. Хэлсээсөө. За, их чалчиж байна. Би танд нууц Таас юм уу? Чи ингээд чи ойрхон юм харж чадахгүй нүдээ. Энэ нүдээ асаагаад одоо ингээд нүдээ асаагаад ингээд элементал юмснууд биш бол ам байдаг. Нүд бол маш их. Ингээл цохиулах юм ингээд нүд чинь ингээд бууч. Тэр нүдээс хамаагүй сайж явах юм бол яа. Нэг цохигдохгүй ингээд таалал цохигтой. Гэхдээ би бол хэд хэд цохигдлоо. Өөр юм. За, хэвтээд байгаа бол нэг юу? За, баг өмнөх хэдэн жилийн үеэр бас нэг авчир гарсан. Тэр үеийг бас та санаж ирж магадгүй гэж би бодож байна. Магадгүй гэж би бодож байна. За, би нэг жимс тулгаж байгаа бичлэг оруулж магадгүй. Тэгэхээр та нэг ой нөө би нэг юм хэлэх болсон. Би бас ой өдөр бичлэг хийх юм амжсангүй. Яагаад гэвэл би чинь ингээд суугч байхгүй юм. Яг юм уу? Дундаг юм. Би одоо ингэж энэ комбот юм да. 85. 85 мөнгө таасан. Би ч одоо 130 авч байсан байхаа. Зарлага амаа байдгүй маа. Дугуй бай. Хэдүү? Чи хэдүү? 6 шиг. 7 5. За. Би юу яач яа. Жоохон бичлэгээ хогшлуулаад Джеймс Хонктой бол буцаж ирж. Надаас өмнө явж байгаа юм чи мэдэхгүй би. Гац байхгүй өөр юм. Аралдаа ажил. За би ямар ч гэсэн юу мөнгө цуглуулчлаа. За одоо буцаж ирж тэд юу энэ? Трек. Джеймс төлнө. Аралдаа ажил. За энд нэг секунд уга түүцэн гоё. За энэ ит сууж үзье. 1 3 2 18 хөдөлсөн. 60 60 60 Go to the юм. Би 62. Чи 59 би 60 энэ хэдийн. 27. Сон. Окей, сон. За маргааш чи юу лээ? Blight-тэй. Хм. Энд disable Everything биш. Аралдаа. Хм. За ийм юм байна да. Хм. Аралданба. Аралданба. Аралдан. Алтай. Level харагдахгүй юм да. Одоо мэдэхгүй. Яг энэ хүмүүс надтай суух нь уу? За суул би их найдаж байна гэж хэлж боллоо. За би суух юм. Одоо юм уу? Мама тэр. Юм гай. Энэ хаваас юм. Хэд авсан? 3 4 За. 5. Би одоо түүцээ бүү юу. Нууц залгатай л юм да. 3 л шүү дээ. Би та нарт нэг юм хэлье. Одоо ч би ийм маск өмссөн байгаа шүү дээ. Одоо энэ хүнд очиод би дэмж мэмж харж болдог. Энэ хамгийн дээд талд дээр. SMS 2 За энэ хэд? Энэ чи 59 дээ те. За би энэ газ юм. За энэ нэг гай суух гэж байна да. Гурвыг нь ухсан шүү дээ. За яа. Гурав. Гурав ухаж эхнийх дээр Хоёр бүр чи хэрэлдээд юм. За энэ хэд вэ? Олноо. За энэ яах вэ? 27. Би сэ түц сэ 67. За би 81. нэгтэй болгон Өөрөө бодож чадахгүй шин. Аа 75. Нэг болгон хийж 75 81 байна. 83. Юу унаагаа минь унаа. Миний унаагаа минь 91 дээр 11 нэмэхэд 102. 102 тийш. Мөнх хэрэг нэстэй мангар. За чи энэ 59 89. За. Би үн буцаас юу болов? 89. Бай. За би эхний далай дээр За би эхний далай дээр ирлээ. Бас нэг болох юм. За би тийм хүмүүсээ дамаал юм юм. Би мөгөөгөөгүй юм гэдэг хүн гана. Тэгэхээр Cyborg. Эд Skyblock би бол ганцаар байхгүй. Би найзтайгаа устгах нь да. Байхгүй. Маа. 16 шүү. 16 гэж би 69 дээр 16. 60 дээр 16. Лайт 76. Плей. What? За ба. Надад план байгаа л даа. Өө Jesus. What the hell? Оо энэ чинь өөрсөд бол буцаадгүй магма байдаг. Оо тийм. За дөрөв тоглож юм тий. Би тоглохгүй. Би тоглохгүй. Юу Би байсан. Ямар ч байсан энэ дэс устгах дуусгаа тий. За мөнгө ч ихсэж магадгүй гэж бодож Тэр бунд нь гараад ирж тэгээ хаагаад уншдаг юм. Тэгээд дараа нь яг нь болж байгаа. Лайда би ойлгож үзүүлнэ. Яа, За, юм уу? Одоо ч ингэж зүгээр ингэж цохихгүй байгааз ингэж Ой. За. Одоо бол би ингэж ингэж мөнгө өсөж болно л доо. Тэгэхдээ би level мөнгө өсгсөн гэж би бодож байгаа. За түүнээс магма бүр ер нь унасангүй дээ. Унасан. Унаагүй тийм. За. Би одоо шүүш аа тийш яв. Хөөе. Хоч. Та нар бол бодсон үйл устгаагүй байгаа. Устгана. За ямар ч гэсэн ингэж ингэж яв. Ингээл гис гис устгаал устгаал тэгэл сэвэн нэг наа. Би бол ер нь сект явах тэмдэглэсэн болоо зарим нэг босс нь Та нарт би нэг юм нэг биш level аим тулаа. Одоо шүү дээ. 73 заяа. Одоо шүү дээ. Blocks boost одоо шүү дээ. Google дээр Blocks boost codes гэж бичээд. Түрүү уган бол наадах хамгийн эхний линк нь болохоор шүү дээ. Нэг юм гарч байна. Коднууд гарч байна. Код гарч ирэхэд шүү дээ. Settings шиг юу нэг багажны зурагт юм аваад энэ хамгийн дээд талх codes гэдэг даас тэгээ энэ дээр Би 30. За ажиллая. Чимэг яан заяа. За ямар ч гэсэн эхлээ фиш лоод тийм би. Би танд аим муу авч ингээ фиш лоод ингээ зөрчөөл тэгээд. Байгаа юм. Ингээл цохиод байна та. Зэ аргагүй. Унасангүй шүү. За юм ч юу. Одоо би юу яах вэ? Гүн болох байгаа. Би яах вэ? Балаа. Шууд маягийн юм. Би том болоод Roblox-той болчвол subscribe дарсан хүмүүст Roblox миний үлдээж би бичиж бичнэ. Байхгүй гэдэг Цэцэг тавиач. Өчиж Roblox өгнө. Гэхдээ би хамгийн ихдээ 1000 Robux. За хэдэн тооцоо. Яах вэ? Би яах вэ? Түгтчлээ дээ. Би түүний хул нөгөө шоолж байгаа бол 9 6 9 1 55 үлдээ. Тийм. Сан Гандан бодлоо. Одоо сан Тийм ч мөнгө олж байгаа сан үүсэж. Чи хэд гинээс? Одоо энэ сан чи юу? Би Уйдон. За тэгэж уус юм байдаг. Би одоо яг юу болсон? Том байж бодоогүй. Гэс юу? Тэс танд дуустчихэд тийм бичлэгээ. 6, 3, 4, 5. Оо. Ва. What? Миний гац тийм. Юу юм бэ? За бүл. Юу вэ? Яасан шүү дээ. Болиа болиа мэдээлэл. Энэ хэд болсон? Энэ хэдтэй билээ тэр. Өвөлийг устгаад. Ма. 2 36 Please. The police bazooka. 93 дээр 81 дээр 101 тай. Аа Чи хэдтэй билээ? Чи дахиад 107. Тэгээ базуука бас нь хамгийн гайгүй нь удаан аман. Таанд бол маш удаан аман. Таадаг бол итгэвтэй. За одоо асуулт чи яа. Ама. Оо. Одоо би Гурав. Яа, За. Яг юм. За одоо тандаг. Тандаг гэдэг устгаад Маа. Одоо юун тэгээ энэ бичлэгээ болиё доо. Хурдлаач. Аваач баян 50. Юу юм? За танд өгөөд. Хэрэггүй. Байгаа хий. Хой. Оо. Тэмэгдээд. Яг тоглож чадахгүй. 59 тэрний чи. Байхгүй юу гэж яаж юм бэ? Байгаа юм хоёр. Яг хасан гурав. За танд болно. За шиг ангаах болсон. За тэгээд. 17 17. За за. Bye. Ийм бичлэг ингээд зогслоо. Нэг л юм.